бид бас их залуучууд буюу одоо масс зориулсан ажиллагааг их хийлээ. Тэгвэл бодлын шашныг судалдаг, мэдэрдэг, мэддэг хүмүүс зориулсан чиглэсэн ажиллагааг манай хоёр хийх болов уу гэж бодож байна. Тэгээд эхний асуулт гэх юм бол за таныг бол тэргүүн их хам гэж тодорхойлдог. А бусад одоо орон нутгийн сүм хийдүүдэд одоо хариуцж байгаа тэргүүлэгч. Тэргүүлэгч гэж байна тийм ээ. Дуусан жанц. Эндээс бас нэг ойлголт өгөөд эхлүүл гэж бодож байна. Чиг үгийнхэн хойд. Тэгээд да ерөнхийдөө их сайхан байна. Ер нь одоо бас нэг өөрийнхөө зоргоор ингэж ярих чинь сайтайхан шүү дээ тийм ээ. Анх удаа таваар ингэж ярьж байгаа. Тий. Шашинтай орнууд ер нь хоёр зүйлийг их хүнэлж байна. Нэгдүгээр нь ёс зүй. Хамгийн гол юм бол ёс зүй байдаг. Тийм учраас нам хүн гэдгийнхаа бол үнэлэхдээ бол ёс зүйгээр үнэлдэг. За энэ тал бол одоо хэний яна буюу баг хөлөгний чиглэл ингээд зүүн өмнөд Азиа руу чигтэй. За Шри-Ланка байна. Тайланд байна. За тэгээ нашаа Лаос, Камбоч байна. Мьямар байна. Олон орнуудыг хамарсан хэний яна чиглэл. Энэ бол их гол нь бол энэ ёс зүйг тал дүлба буюу бинай ёсоо одоо гололсон энэ чиглэлийг маш хүндэр үнэлдэг. Хэрвээ бинай зөрөлдсөн байх юм бол тэр хүн одоо сүсгтэн хүний сүсэг үшрийн орон байха болдог. Лам хүн гэдэг чинь бол юугаараа бид одоо энэ сүсгтэн хүмүүсийн сүсэг үшрийн орон байдаг юм бэ гэхдээ зэрэг нэгдүгээрт бол мэдлэг, хоёрдугаарт бол ёс зүй байх нь шүү дээ. Сүсгтнүүд нь нэлээд өндөр шаардлагатай. Ёс зүй алдсан байх юм бол одоо би шүтгэх байлиё. Бидэнтэй идэл болчлоо гэдэг ийм хэм хэмжээ тавьдаг нэг юм газрууд байна. За нөгөө нэг чиглэл бол ингээд хятадаар дамжаад их хүлгэн. Их хүлгэн. А тэгтээ бол арай манахаас ондоо. Тэгээд ингээд одоо солонгосч байдг юм уу, японоч байдг юм тийм орнуудад байгаа их хүлгэний шашин байна. Эхлээд бол оюун ухаандаг хэлбэрүүд их байсан. Сүүл рүүгээ ёс зүй бас нэлээд өндөр шаарддаг тийм байжгаад одоо бол ер нь тийм нэг хэлбэр ихтэй болсон. За нөгөөний хэсэг нь бол ингээд одоо энтхийн налин нарын хэд гэж 500 бандтай автаа байсан. Асар их том сургууль байсан. Яг ардчилсан одоо боловсрал олгодог газар. Яг тэгмэл дөрвөн үдэн дээр нь ингээд хамгийн сайн нам үзэж байгаа цуд жижигэрл суудаг. Тэгээд тэр олсууд өөр үзэл бодолтой. Бурхны шнаас өөр үзэл бодолтой олсуудыг ирэхэд юу ялгаддаг вэ? Тэр үдэн дээр ирээд тэр дөрвөн мэрэгдүүтээ хэлэлцдэг нам. Философи хэлэлцээд хэрэгжээ олигтой одоо байж чадах юм бол хашаан дотор орж үйл ажиллагаа өргөжлөх юм бол цаг авдаг. Тэгээд цэвэр одоо логик дээр тулгарсан дэлхийн хамгийн анхны их сургууль гэж яригддаг тийм үүдэр. Энийний уламжлал бол ингээд наашаа яваад төвдөр дамжиж манай дэрсэн. Төвдөд бол Сэрвэрэвэн гандан гэж. Сэра гэдэг дотор Сэра Жэмэ гэдэг хоёр хэсэгтэй. Гандан дотор гандан шарзаа жанзаа гэдэг хоёр хэсэгтэй. Нөгөөх нь одоо гомон носолн гэдэг хоёр хэсэгтэй. Барэвэн гэдэг нь. Ингээд 6 том сургууль бүрэлдэжсэн. Тэнд бол энэ сурах бичгнүүд нь дандаа өөр. Ингээд үзэл бодлуудаа хоорондоо ингэж маргааны журмаар, логик журмаар, шинжилгээний журмаар ингэж одоо үздэг том сургуулиуд яг налин дарын уламжилж бол тогтсон. Бидноод нэг юм ойлгохгүй байгаа. Юу гэх юм бол төвд бол 4-5 сектдтэй. Улааны шишин гэж байна. Тэр нь бол улааны шишин гэдэг бол гарч идвэ нема гэдэг хоёр хэсэгтэй сектдтэй. Энэ хоёр юусо Монголд аваа. Сүүлийн үеийн дэлгэрэлтээр сажава гэж цагаан орхимжтай бас нэг хэсэг бай. Тэднүүдийг аваагүй. Ингээ ганцхан гэлгвэ гэдэг нь одоо авсан. Энэгээр Монгол бол төвдөөс нэн ял мамжатай. Тэгээ гэлгвэ гэдэг уу шарын шашин гэдэг нь жи зонхава гэдэг хүний одоо уламжилж гаргаж ирсэн шашин. Энийн зонхава гэдэг нь бол Монгол автай хүн. Тэгээд энэ ганцхан шашныг авснараа монголчууд бол маш сонин үгээр эв нэгдлэх сайтай байсан. Туул голоос хойд руу энэ шашнуудыг аль нь ч оруулахгүй одоо өдөөс нь ингээд энэ манай Монголд одоо орж болохгүй гэдгийг хэлдэг. Тэгээд ерөөсө ганцхан чигтэй байсан учраас монголчууд энэ тусгаар тогтнол эв нэгдэл энэ альва юм дээр бол маш их тун мул байсан гэж би ингэж бодогдтой. Богд зонхава гэдэг бол бүх одоо энтгээс авчсан уламжилт шашнуудыг бүгдээр ингээд улаан шар тэр л одоо цагаан орхимж бүгдээр ингээд судлаад тэгээд ерөнхийдөө бурхны одоо ганжуур данжууртай тулгаад эн чинь өө ийм юм байна шүү гэдэг баталж гаргаж ирээд тэгээд шарын шишний гаясыг үүсгэсэн. Тийм, ер нь бол Монгол бурхан шин дэлгэрснийг бол 3 үед авч үздэг тийм ээ.
бурхан шашин бол 2500 жилийн өмнө Монголд илгэрчээ гэж үздэг. Тэгэхээр баруун судалж байгаа, төвдөд судалж байгаа, хятад судалж байгаа судлаачд бол Монголын шашны 2-р дэлгэрэлтийн үеэс л эхэлж дэлгэрснийг ихвчлэн ярьдаг. 9-р дэлгэрэлтийн үеийн тухай бол ер нь том бага ярьдаг. Тэр талын нотлогоо бас бага байдаг. А тэрийг харин одоо Заваал намгаан Алтан Дэвтэр, Хор Чонж ингээд номонд одоо гарсан байдаг. Цөөхөн баримтууд байдаг. Монголд байгаа одоо археологийн баримт бол Эрдэнэ зуу хийдийн тойрон дээр бол томоохон хийд байсан гэдэг ийм зүйлс батлагдж байдаг. Мөн одоо бий болгийн зуу тэр уйгурын одоо хааны үед хатандаан барьсан сүмийн одоо тойр байжээ гэж эдгээрээр дамжигддаг. За дээр нь бол одоо манай бас дэслэм нарын ярьдгаар бол хүннүү нарын үед бол алтан бурхан байжээ. Тэр хүннүү нар хүчтэй байсан бол тэднийг алтан хүнийг шүтдэг байсан байна. Энтэр гэж ийм зүйлс баримтанд байдаг да тийм ээ. Тэгэхэд эндээс дамжаад бол тэр 9-р дэлгэрэлтийн үед төвдөд дэлгэрэхээс өмнө бол дундад азар дамжаад ингээд бол бухны шим бол Монгол дэлгэрч байсан ийм баримт байдаг. За тэгээд цаг үеийн байдалд бол эргээд шашин бол бас одоо жоохон даруйтсан байдал юм болсон. За тэгээд дунд үеийн дэлгэрэлт бол одоо Чингис хаанаас хойш Чингис хааны бол шашны гэрэл хийсэн. За дараагаар нь бол Чингис хаан өөрөө бол захаас мөн одоо гэгэрсэн хүмүүстэй уулзахыг хүсэжсэн. Чанчун бөмбө энтэртэй одоо уулзахаар илч зарж исэн. Тэр үед зүүсэн бичиг баримтад тогтоогдсон. За тэгээд дараагаар Чингис хааны хүүхдүүд ялангуяа Годон хааны үед бол одоо их маш одоо их хүчтэйгээр бол шашны гэрэл хийсэн. Ингээд бол сайжвэндэд мөн одоо энэ Эрдэнэтэй лам нарыг бол залсан. Өөрсдийн төрийн багш болгосон, тоос ёсны сургаалыг авсан, бөөгийн одоо өдөөлгийн ёс байдлаа бол халаад ингээд бурхны шинэ бол сайхан дэлгэрүүлсэн. Ийм зүйл байдаг. Тэгээд тэр уран үеийн дэлгэрэлт бол эртний үед бол хүний үеийн үед нь алтан бурхны тухай яриа байдаг. Тэгээд тэр алтан бурхныг одоо аваад тэгээд хятадын одоо Пахиан Тансан мэтийн олон лам нар энэ тгээс очиж бурхны шашин залгах гэж явж ясан тухай. Тэгээд хятадаас өмнө Монгол бурхны шашинтай байсан тухай. Тэднүүдийн замын тэмдэглэл дотор бол ингээд Монголын нутаг, Дээд Монголын нутаг ингээд Монгол бол одоогийнх жоохон байсангүй яа тийм ээ эртнээс их том дэлгэр байсан. Тэргээр явж ирсэн, майдер иргэж ирсэн тухай мэдээднүүд үлдсэн байдаг. Тэгээд одоо Жужааны хаан тулсан үед Папура гэдэг ламыг залж ир төрийн багшаар тавьж ирсэн. Сямбийн үед бол 5 давхар суур гарж ирсэн тухай бас одоо байдаг. Гэхчлэнгэр тэгэхлээ бяднуудын оюун ухаанд ингээд гадны үзэл сурталаар монголчууд ерөөсө хөмөрсөн тогоон дотор байсан юм шиг л юм ялдаг. Чингис хаан дэлхийг эзэлчээд энэ олон шашинтай уулзахгүй чаах уу? Тэр олон шашин шүтдэг үндэстэнгүү тэр хөгжил дэвшил тухайн үеийн нийгэмтэй уулзахгүй хайчих уу? Тэгэхлээр бяднуудын оюун ухааныг дэндүү жижигхэн болгоцсон. Энэ үзэл сурталаар. Ерөөсөөл 1921 оноос өмнө монголчууд юу ч үзээгүй хөдсөн дотор байдлагатай байснаар бид ингэ сэтгэдэг болгоо хийц. За энэ бол ерөөсөө шашин дэлгэрнэ гэдэг бол тийм ээ тухайн нийгмийн захиалга байдаг. Нэг талаар хүсэл эрмэлзэл байдаг. Нөгөө талаар бол төрийг удирдах улсуудын бас хүсэл эрмэлзэл тэнд аль аль талаас ордог. Манай энэ тусгаар тогтносон Монгол улсын нутаг дэвсгэдэг бол төдийлөн олон шин дэлгэрээгүй. Багаадын тэр их хямралын үе, асар их тэмцэлдээний үед л одоо яа харахгүй одоо эвлэрэх гэж тэр тухайн үед одоо үйлчилж байсан шашин эднүүд нь тэрний хангаж чадаагүй. Тэр нь бол шашин болж чадаагүй мөргөл байсан. Ер нь хувь хүний шашин шүү дээ бөөвөл. Тэгээ нэг хүн дээр л одоо очдог. Нөгөөдүүлийн бүгдээр ингэ эвлэрүүл зохицуулахын тухай биш. Нэг хүний ард талд сууж хаад тэр хүнийг дэмжиж одоо номын уншиж яадаг учраас бол тэр эвлэрлийн утга гарч өгөөгүй. Тийм учраас бол нийтийг хамарсан нийгмийг соён гэгэрүүлдэг тийм шашин гарцаагүй хэрэгтэй болсон. Тийм үед л одоо оруулж ирсэн. Тэгээд аль талаас захиалгатай байсан учраас төрийн хууль гаргаж бусад шашнуудыг хязгаарлах гэм бодлого. Бүдний шинийг одоо мөлен дэлгэрүүлэх талын тийм арга хэмжээнүүдийг авсан эднүүд бол ерөөсө бүдний шин өөрөө хийгээгүй шүү дээ. Тэр Монголын төр тэр тухайн үед одоо барьж исэн улсууд нь тиймэрхүү маягийн үзүүл хийсэн байдаг. Өндөргийн бол одоо алтан ургийн хүн. Тэгэхээр энэ Монголын нийгмийн эвлэрэл нэгдэл ирээдүйг бодож тиймэрхүү маягаар сонголт хийсэн болоо да гэдэг ийм бодол бидэнд байдаг. Ерөөсө Манж дэлгэрүүлсэн, Манжин хаан одоо дэлгэрүүлэл ингэсэн учраас л хог гэж ингэж үзэх. Гэтэл бол Манжин хаан Монгол руу ингээд дэлгэрүүлнэ гэдэг бол хэнд дэлгэрүүлсэн гэхэл Монгол хүнд. Яг өнөөдрийн бид монголчуудаа харж байгаа. Тийм амархан хүний үгийг дагаад бууж өгөө гэд өө тэр хаан хэлсэн юмгээ дагаад явхуу даагүй юу. Тэгэхээр ерөөсө
манж оруулсан хэдийн боловчийг тэр авсан улсууд монголчууд байсан учраас тэр их олон сүм хийдүүд байгуулагдсан. Энэ сүм хийд байгуулагдаад эрэхтэй газар юу болсон гэдэг зэрэг манжийн хаан руу хардаг байсан тэр нүдийн өнөө оюуны удирдахч болсон богд руу заян гэгэнэр ламын гэгэнэр рүү хардаг болсон. Тийм учраас гадагшаа хардаг удирдлагтай байсан орон дотгошаа харж эхэлсэн. Тэгээ хотууд үүсч төвлөрөл юу болсон нүүдэлчин ард түмний дунд. Тэгээ тэр төвлөрөл автоматар манай энэ даа хүрээ гэдэг энэ газар Монгол улсын нийслэл болж тогтсон 20 дугаар зууны ихэнх гэхэд бүр хүчтэй болсон. Энд 110 аж ахуй гадаадын пост компани ажиллаж байсан. Гадаадын одоо консулын газрууд ажиллаж байсан. Америкийн дэнжигээ тэнд байна, Америкийн Оросын хятадын маш олон. Ингэж Монгол орныг ерөөсө хэдэн зууны турш ингээд явахлаар монголчууд өөрснөө оюуныхаа удирдахчээ болж чадсан. Ерөөсө монголчуудын сэтгэл санаа зүрхийг удирдах гэдэг оюуны удирдахчд нь шашны улсууд нь цөмөрөө монголчууд байсан учраас ерөөсө манжийн эсрэг хүч бол бүхэл бүтэн том хүч бол тогтсон. Люба гэж Оросын консул байсан хүн хэлсэн байдаг. Энэ бараг юм уу халах хоёроос Монгол улсын тусгаар тогтнолын төлөө тэмцэл өрнөх нэ. А миний харж байгаагаар бол би баталгааг нь хэлж чадахгүй. Миний харж байгаагаар бол халахаас өрнө. Яагаад гэвэл халахад монголчуудын оюуны удирдахч богж явсан нам батгдсан байгаа учраас эндээс эхлэх нь гэж. Тэгээд үнэхээр эндээс эхэлсэн. Тэр манжийн хааны бодлого хэдэн зууны турш үргэлжлээд Монголын хөрсөн дээр монгол болж буцаж ургаад тэднүүдийг зайлуулах хүч болгож тэгээд хүрээнээс хамгийн түрүүнд одоо лам нар гэсэр сүмийн тэнд бослог гаргаж тэгж уриалн дуудаж Монгол улсад эрхчлөө тусгаар тогтнололдож байсан юм юм. Бас энд нэг талаасаа гарах юм бол тэр одоо өөрсдөө ив нэгдэл зохицлыг бий болгож байна. За сүсэг бишрийн яа тат чин тэр хүмүүс чинь бас зүгээр одоо дагаж мөрдсөн биш. Ухаанаараа тэр доторгоо 10 буянт номын түүх за тэгэл одоо урдын түүх энтгэд гарсан одоо тэр бурхны үеийн олон цадиг түүх энэ сургаал номууд бол хүний амьдрал бол маш их ойр байна. Хүний одоо дотоод үзэл суртал сүсэг бишрэл бий болгож байгаа учраас хүмүүс бол бурхны шинийг илүү монголчууд хүлээж авсан. Бог залархтайгаа зэрэг чинь богдын хоогийг сонсдог. Сүүлд бас судалгааны нэг ном би нэг харсан. Тэгээ тэн дээр бол монголчуудыг урд нь бол одоо Чингис хааны үед бол зоригоороо ир зоригоороо бас ухаанаараа нэгдэж чадсан. За дараагаар нь бол монголчууд 11 он тусгаар улс болохдоо юугаар нэгдсэн гэхээр тэр үед монголчууд сүсэг бишрэлээр нь бол нэгдмэл хүчийг бий болгож чаджээ. Цөөхөн хүн боловч тэр манжаас одоо тусгаар улс болж гарсан Орос Баатар цагаан хаан хичнээн хүчтэй байлаа. Манж ямар хүчтэй байсан бэлээ. Тийм учраас сүсэг бишрэлийг нь бол одоо үгүй болгоё гэсэн ийм ажлыг бол бас дараа нь явуулсан юм гэж. Тэгэхээр бол нам хууруудын барих сүм хийдүүдийн нураах тэр ном зохиолын юм шатаах ийм зүйл болж исэн. Гэж ийм бас судалгааны ном би уншсан. Одоо бол монголчуудыг харин сүсэг бишрэл биднийг нэгтгэж чадах уу гэвэл бас хэцүүл болсон байна шүү дээ. Тийм ээ. Ерөнхийдөө тийм бид сүсэг бишрэл шашнаа ойлгох хэрэгтэй болоод байгаа юм. Жишээлх юм бол таны хэлдэг тэр дээ сүсэг бишрэлээрээ бид нэгдэхдээ нэгдэж чадсан. А улс орныхаа тусгаар тогтнол эв нэгдлийн төлөө босож чадсан. Тэгээ ерөөсө тэр үеийн одоо дөрвөн хаан тийм ээ. Тэр нь хувьсалд оролцсон тэдгээр хүмүүсүүд бүгдээрингийн аваад үзэх юм бол бурхны шинаас ямар ч салгаж үзэхийн аргагүй 100% буддист бурхны шинтэй орон байсан. Тэр бол бидэнд одоо Оростой холбогдод тусгаар тогтнол аврахын төлөө одоо богдын эднүүдээс явуулж ирсэн бодлого эднүүд байдаг шүү дээ. Ер нь бадан дарчхан зүдэй чинь бол Орос руу 19-р зууны сүүл рүү чөлөө явуулсан шүү дээ. Тэгээ мөнгө зээлэх нэрээр зэвсэг худалдаж авахаар эднүүд явуулж ирсэн. Одоо богдын заавар эднүүдтэй байсан. Тэгэхээр эртнээсээ бас бэлдэж ирсэн тийм юм байна юм л да. Тэр чинь бол бурхны шашнаар дамжуулаад тэгээд тэр ертөнцийг үзэх үзэлөө өөрийн одоо хувь хүний өхөл амьдралын тухай дараагийн одоо төрлийн тухай үүлийн өрийн тухай гэдэг тэр гүнзгий мэдлэгүүд бол ламнараар дамжаад тэр нь боловсруулын одоо байгуулга байсан сүм хэд тэр ламнар бол одоо ард түмдээ хилээд тэгээ хамгийн түрүүнд тэр одоо язгууртын хүмүүс чинь тэрийг эзэмшээ сураад монгол бичгээр бичээд монгол хэлээр орчуулад ингээд өөрийн гэсэн үзэл онолтой дархлаатай ийм сайхан улс байсан. Тийм ч учраас цөөгдөхгүй нэгдэж болж байгаа. Коммунизм бол их хорн. Тийм, тэрийг устгасан юм а гэж. Монголдоор орчуулад ганжуур данжуураа бүгдээр ингэ орчуулад түүхээ хийсэн шүү дээ бид. Манжийн үед бол төдийлөн коммунизм шиг гэж хавчаагүй шүү. Тэр одоо Чингис хааны болоод ингээд одоо бүх улсуудынхаа түүхийг бичсэн. Инжин наашаас хавхгаад тэр үед амьдарч байсан. Энэ одоо сүүлийн Монголын түүхийн шимтэй хэсэг нь баг тэр үед бишгдсэн шүү. Тэр үсгэн хэрвээ амьд орчоод байх юм бол
хэдийвэр шатаацсан гэсэн тэрнээс үлдсэн 40-41 он үүсэ тэрнийг уншаад мэдчих гээдсэн. Коммунистууд худлаа хийсэн байж тэгээ мэдчих гээдсэн учраас үсгийг өөрчлөөд шинэ үсэг болгоод өөрийн соёлоос хөндөрүүл. Тийм учраас одооний залуучууд юу гэж хэлж ийн үгдээ зэрэг бүр зориуд ха биднуудаас нуух гэж одоо орчуулахгүй байх гэж яриад байгаа. Түүхэн мэдэхгүй гэх шүү дээ. Тийм. Ганжууртай, данжууртай тэр л одоо монголчуудын зохиосон номнуудыг ихэнх нь монгол хэл дээр орчуулсан. Улсын нам санд хэдийвэр шатаалгасан цөмөр байж байгаа шүү дээ. Утга нь байж байгаа тий. Энийг л одоо биднад энэ ард хүм бол эргэж түүхэ шинжлэх ёстой юм л гэж ингэж ойлгодог шүү дээ. Энэ гурван дэлгэрэлтийг бол манай ганан тагчлан хийдийн тэргүүн хамба байсан данжил одоо цанаамад гомбожуу гэж гавж байсан тэр лам зүгдэр доктор одоо манай монголчуудын урдаа барьдаг гүн ухаантан одоо коммунизмын үед байсан сайхан эрдэмтэн хүн тэднүүд нийлээд ингээд одоо энэ гурван үеийн дэлгэрэлтийн талаар тавч ном зохиосон. Бурхны шин ном дотор ч гэсэн одоо эхлээд ингээд суурийн тухай үзэл гэж гардаг. Суур тэгээд одоо үзэл онол тэгээд дараа нь мөр суур мөр тухай тэгээд дараа гэгэрийн тухай ойлголтог. Тэгэхээр суур гэдэг бол ерөнхийдөө ертөнцийг одоо үзэх үзэл аливаа юмсын бүтц ангилаад материалын зүйлс нь хэрхэн бүтдгийг, оюун санааны зүйлс нь ямар байдгийг, хэрхэн ангилдгийг ийм тухай одоо ерөнхий одоо ертөнцийн тухай мэдлэг өгөөд. Дараа нь бол тэр ер нь бол хүн ингээд ертөнцийн аливаа юмсыг мэдлээч гэсэн тэрнээс гарах гэгэрэлд хүрэх яаж одоо энэ зовлон жаргалыг тэнцвүүлэх үе яаж аз жаргалтай сайхан юм төрөх үе гэдгийг бол хүн бүр илэрхийлдэг. Тэрийг хүрэх гэсэн арга замыг гэгэрлэх хэд гэгэрл үнэхээр одоо байдаг юм уу хүн гэдэг чинь ингээд одоо баянгай л юм зовлонтой холдоо зовлонд учирсан амт юм уу гэтэл үгүй энэс гарах боломжийг байдаг гэдгийг заадаг. За тэрний задлалд тэрэнд хүрэхин арга замууд энэ бол зааж өгдөг тийм ээ. Тэгэхээр энэ бол ийм гурван юмыг заагаад энэ бол дүнтэй буюу тогтсон таалал гэдээ хүнд одоо үзэл бодлыг нарийн солгож өгдөг. Монголчуудын дотор нь бол тэр бурхны шинд үндэслэсэн өөрийнхөө ёс үндэстэй нийцүүлсэн ертөнцийг үзэх үзлийг бий болгосон тэр философи хүмүүс суучсан байсан байна. Тэгэхээр бол таны системтэй ордог тийм. Системтэй ордог. Системтэй ордог. Жишээлх юм бол багшийн яд хэрэгцүүдэх тухай. Тийм. Багшийн 10 эрдэм гэж байна. Ёс зүй. Ёс зүйдээр тогтсон мэдлэг. Практик амьдрал хэрэгэлдэг. Шавьяасан илүү номтой байх. Тийм үү? Нэгүсэмгүй нэргүй залхаж болох. Дараагийн ангид ороод нэг юм сэдвээ дахин дахин ярьдаг учраас залхаад сүулдэ өөрийнхөө сайн байхсан тухай, өөрийнхөө хүчтэй тухай яриад гэлдэг шүү дээ. Тэгэлэр залхахгүй байх хэвээр. Тэгээд багш ямар нэгэн хэмжээгээр одоо өргөл хөндлөлт бол байдаж болохгүй тийм ээ. Шав аав нь хурцрээд нэг шавийн одоо аав нь ажлын туслаад өгчлээ. Маргааш тэр хүүхдийн хичээл сайн болоод дүүнийн мундаг болоод тэгэл эхлэх юм бол бүх шавь алддаг тийм үү. Гэтэл зэрэг багш хүн бол ёс зүйтэй байхаас арга байхгүй. Гэтэл зэрэг биднүүдийн энэ системтэй суулгаж ард түмэнд ингээд шинжилх ухааныгаар суулгаад тэгээд хүмүүний амьдрал ёс зүйтэй сайхан амьдралыг бий болгодог гэсэн. Энэ зүйлийг минь үгүй хийчээд оронд нь гүтгэл гизэлсэн. Ийм л нэг байдал үүсчихэд байгаа шүү дээ одоо бол. Одооны улсуудад өнөө ном уншихгүй энэ интернетийн орчин гэдэг чинь сүйдэлт гэдэг байна. Тэгээ эндээс мэдээлэл авах юм уншихгүй. Дан нэг зураг хөргөлдөнгөө юмнуудыг хоорондын маргаанууд ингээд тэгээ тэрний үндсэн дээр өнөө өөрийн дотоод мэдлэгээ тогтоож чадахгүй ингэж ярьж байгаа юм бол асар их хөнгөө хийсүр бол энэ Европ хүний нэг гайхамшиг байгаа. Заавал мэдж байж ярддаг. Уншдаг, судалдаг, мэддэг. А манай Монгол бол тэр коммунизмын үйс аваад дамжуулсан тэр хуудамгай мэдлэгээр шашин дүгнэж юу ч уншихгүйгээр ярина. Очиж үзэхгүй ярина. Одоо энэ Twitter, интернет дэлдэнгүй юмнууд ороход бол бараг л жил 50 мэдлэг. Ярэсэн ингэж битсэн юм бол ямар нэгэн учир шалтгаантай тийм намн дээр ингэж хэлсэн байсан. Европын эрдэмтэн гэсэн, Азийн эрдэмтэн гэсэн гэдэг баталгаа юу ч аахгүй. Одоо энэ нийгмийг бүрдүүлэхийн тулд савын ихлэ бүрдүүлж шээ. Шашинтай болгоод ихлэ савын бий байна. Одоо бид нэг нийгмийн хүндрэлтэй байгаа, хямралтай байгаа энэ үед эвс санааны нэгдэл бас чухлаа гэж ярьж байна л да. Сая та бүхэн 9 дугаар богдын лагшин эрднийг бас заллаа. Тэгэхээр энэ нийгэмд ямар айц чанал бас хүртэх юм бэ? Та тэр сав талаас нь бас энэ төрөйч хаа. Ер нь бол одоо богдынхаа иргэн санаах, богдынхаа тэр тагшин шүтээнд одоо мөргөж байх, дараагийнхаа богдыг залхад одоо хүмүүсийн сэтгэл санаа бас зүсэг бишрэлийг бий болох ийм зүйлсийг нь тухайд явагдаж байгаа. Тэгэхээр 9 дуур богдыг гэсэн бид хүнд хэрэгтэй. Тэр хүн хэдийгээр одоо хүн цаг үе төрсөн 30 хэдэн он төрөөд манай чинь комментарийн бодлоо ороод ирчихсэн. Тэгээд төв дөөрөн одоо англ хятад энэ дэр зэрэгцээд ингээ хүн хэцүү байдал гэсэн гадны газар цагаашлаад энэ хооронд явж явахдаа тэр хүн эрдэм мэдлэгээ орхиогүй доторх бодол нь юу байсан гэхээр би Монголын
8 дугаар богдынх нь хойд төр учраас тэр 10 дугаар богд хүртэл зүйлсийн би нэг Монголын лам гэдэг нэрийг алдахгүй явж байгаад насныхаа эцэд хэдий хүнд болсон ч тэрийг залгуулж өгье даа гэсэн бодлого өөрөө их баримтлж явсан. Өөрөөр сүүлийн тэр 2 жилийн одоо юунд бидэнд харагддаг штэ тэр хэлж байгаа үг энтэр бол Тэгээ ширээнд суухад анхл ихлэ бодож исэн цоо шинхэн 20 хэдэн настай хөдөөний хүн юу шалиаж гэж бодоод нэг эрх нэг ном нэг аяг гурав авчидсан хамгийн түрүүнд манж хүрт нь аяггүй эрх байх эрхгүй эрх маньгүрэ маань үн шиг тэгээд нэг номгүй ирж мадх хүнд адис тавих номын нөхчий дэ гэж бодоод тэгээ байж итэл ширээн дээрээ суух гад явла эб мутайхан гурван мөргөөд харахгүй дээ гэж бодож байсан. Тэгээ ширээнийхаа мөн очичоо мэлэнгээ зогсоо. Тэнд байсан бүх хүмүүс бүгд харсан да. Тэгээ бичл ганцхан эргээд ерөөсөө тэр хөдөөний хүн гэлтгүй алины хатаг байдрыч таанууд гэдэг. Тэгээ хатаг өгсөн. Тэгээ аваачаад тэр зүүн хаашаа яваад гэсэн. Дуган дотор ганц ч орж ирээгүй лам гэдэг юм да. Тэгээд хаашаа явах зүүн хаашаа явах тань тэр хойноос нь дагаад мөө одоо юу болж ийн энэ чинь гэж бодоос сандал дээр суудаг өгсөн. Яг хуучин дүрийнхаа заян гэгэний өмнө хатага тавьчаа орж ирээс тэр ширээн дээрээ сайхан морилаа суусан. Тэгээд энэ бол одоо миний үзэж харсан гайхамшиг. Тэр ерөөс цэрэгт яваад сүм дуганд орж ирээгүй коммунизмын үед өссөн 20 хэдэн настай хүн тийм бэлхэн ерөөсөө л өөрийнхөө ажлыг өргөлжлүүлээд хийж байгаа. Аа, ойлхын дээр л гэж. Яагаад За тэгээд тийм сайхан юм би үзэж харсан да. Тэгээд энэ хүний гам байд төсөн мөрөөд жингэж л байсан. Тэгээд 1990 онд шашин дахин сэргэж эрхчлөөг алж авсан да. Тэгээд эрхчлөөг алж авсан тэр үед. А 90-ад оны ихээр бас Ламбугай нар жоохон хөдлөөд хоорондоо маргаантай тийм нэг жоохон хэрүүл уралтай байсан юм. Тэгээд энийг засаг төр зохицуулах гэж мэлэн одоо оролдож байсан тийм үе байх. Тэгээд аргагүй даад Монгол улсын ерөнхийлөгч очиртгой энэ богд нь ороод ирэх юм бол эднүүд томоотой тогтой болж тэрний ган дагаж явна да гэсэн маягийн санаагаар тэр галсын сайдаас богд маань хаан байдгийн дээр тэр ч одоо эднүүд гэж асуусан байдгийг. Тэгээд тэр одоо юу явж байгаа дарамтлаа эднүүд ороод тэр үг. Тэгээд 92 ондсон билүү дээ богдыг ширээнд нь суулгаж 9 дугаар богдыг одоо багш юм. Ширээнд нь суулгаад ингээд одоо албыйсаар хүлээн зөвшөөрч дахин сэргийж албыйсны зөвшөөрлийн албад нэг бичиг алгасан. Ингээд сайхан одоо ширээн дээр заларсан. Тэгээ багш минь одоо Монголдоо заларч хүн ардтайгаа сайн сайхан нөлөө залбирч мөрөгж байгаад ингээд таалварсан да. Тэгээд одоо багш минь монголчууд загсан захаас энэ 69 дугаан дотор байдим. Чүнгийн шинжилгээний техник. Тэгээл одоо эрдэм мэдлэг юу байгааг хамгийн дээр зэрэгэр эзэмшээрэ гэсний дахиа болгож манд шир бархана бүтээсэн. Тэгээд энэ жанраас бол өөрийн төрөв дөрийн үед бүтээгдсэн. Энэ бол нэг үйлсэл энээр л хайрын бурхан. Тийм учраас монголчууд ганцхан эрдэм мэдлэг бол хүний хүн болгож чаддгүй юм. Тийм учраас бивинийгээ хайрлж, энерж, өршөөж, уучлж чадаж сая хүн болж хүнтэй зогчиж амьдардаг. Ийм сайхан юм байна. Нийгэмтэй зогцдог юм. Ийм учраас бол бивинийгээ хайрлж яваараа, энерж яваараа, хүндэтгэж яваараа гэснээр тохиолгож жараасаг. Тэгээ энэ хоёр ажил болохгүй зүгээр хүний сэтгэл төвтэйд байх юм бол ажил болдгүй. Тийм учраас хүчний бурхан. Бурхан бүгдийн хүч чадал хүрэлцсэн очирваан бурханыг бүтээж ингээд монголчууд ажил явдлаа сайхан тойрвч бивинийгээ хайрлж, энерж, мэдлэг боловсралтай сайн сайхан багараа гэснээр тохиолгож юм гурван сайхан бурханаа ингээд одоо сануулж үлдээгээд тэгээ талдагсан одоо тэгээд багшийн маань мардан ингээд сайхан боллоо. Нэг жил хоройд одоо биднад шүтэн болгох ажилд шамдсан. Бид нь бол өнөөдрийнхөө жилийн 2 жилийн хаалмын хардаг юм шүү. Тэр улс учраас бүр урдлын 8 дугаар богд, тэр 1 дугаар богдоос яваад 10 11 тэр хоошдын тэр олон ард хүмүүс сэтгэл зүсэг бишрэл ив нэгдэл олон юмыг хараад хийж байгаа учраас л бид тэр хүмүүс сүсэг бишрэлтэй байдаг. Бид тэр хүмүүсийн ажил үйлсийг дэмждэг ийм л одоо байдалтай явагддаг.
энэ бол их сайхан үйл явдал. Тэгээд энэ 10 жил эрхчлээ олдсон 90 оноос хойш бол үнэхээр юм бид нийгэмдээ одоо гарч ажиллах юм сайхан болцоонууд гарч байна. Жишээлбэл одоо албан байгууллагуудаар явж энэ нэгүсэл энерл хайрын тухай, шашин номынхаа тухай, тэгээд хүний хүмүүжлийн тухай, тэгээд боловсрол мэдлэг гэгэрлийн тухай багш нартайгаа бас ярьж байна. Одоо жишээлх юм бол хавдрын балнез дээр бид байсагад очиж байгаа 7 хоногт нэг удаа. Тэгээ яа харахгүй тэр сүрхий оо хавдар мавдарт нэрвэгдсэн хизээ хизээгүй болсон тэр улсууд хажуугаар нь өнгөрөхөд ингээ горилгын харцаар хараа төөрхий амтэн тэгж байгаа улсууд тэр сонсгоод эднүүдээ үхэлд бэлддэг дараагийн төлд бэлддэг зориг луга төгөл тэр оо үхлийг жаргал болгож хувираадаг ийм сайхан номнуудыг хэлж өгч байгаа. Тэрнээс хойш бол эмчнэр эднүүд хүртэл ярьж байгаа шүү. Ер нь бол их сайн юм байт юм байна. Энэ сэтгүүгээр нь ингээ одоо юу яах. Ерөөс урд нь бол ингээл харахад нэг гордоод байгаа юм шиг байдаг. Ерөөс чиглэл маш их зоригтой гоё болчихж байна эднүүд гэж. Тэгэхээр бид бол жинхэн зовсон улсуудад ингээд гар бичлэн туслах. Тэр ядарч байгаа хөөхтүүд дээр очиж байна. Манай Жавзандам хотын төв, тэгээ бусад газрууд. Тэгээд бас ядуу зүдийн хөөхтүүд дээр манай олон төвүүд байд. Жамбалын асарлын төв гэж байна. Их хөлөгний төв гэж эднүүд дээр бол сургалт явуулж байна. Англи хэлний сургалт явуулж байна. Ядуу зүдийн хөөхтүүдийг хичээл номын давтуулаад сургалтанд нь хөргөөд өгчдөг. Өдрийн хоол молын нэгдэд ийм маягийн юмнууд гарч байна. Гэхчлэнгээр бид одоо бусад шашнаасаа бас суралцж байна. Сайн талуудыг авч байна. Энэ бол одоо биднүүдийн ирээдүй сайжрах одоо их ихтгэл найдвар байгааг харуулж байна да тийм ээ. За сайн үс өхөн дэлгэрэх болтугай. Хуучны газрын зургийг харахаар 700-800 сүм байсан байх юм билээ. Тэр сүмийн суурин дээр өнөөгийн 360 гаруй сүм бий болсон гэж бас судлаачид ярьдаг юм билээ. Тийм тийм ер нь сүм хийдүүдийн тухай судалгаа хийсэн л дээ. Дээр үедээ бол сүм хийдүүдийн газрыг бол нарийн шинж чаргадаг. Ер нь сүм хийдийн газрыг шинждэг судвар намууд энтэр байдаг. Одоо уул ус бүх юм тааруулсан байдаг. Сам байсан хүрээ гэхэд одоо Дормдынх, Дэлгэр мөрөнгийн хүрээ гэхдээ одоо Хөвсгөл аймаг бий болсон. Заян хүрээн дээр Арангай аймаг байсан, Сайн Ноёнхан аймгийн хүр байсан газар Нүүрхангай аймаг байх жишээтэй. Ингээд одоо ховдын шар сүм дээр л ихэд ховд байж байгаа. Ингээд 21 аймагаар бид бүгднгээр нь явсан доо. Бүх сүмдуудаараа очсон. Тэгэхэд бол дандаа тэр хүрээ хийд байсан газрууд дээр л одоо бий болсон. Яг нь шинээр бий болсон байдгийн. Жишээлбэл бол Аршантын сум гэдэг одоо гүр өгч аваа сансар нисгэн дараа хийсэн газар бол нэг шинэ сум байгуулагдсан. Тэгтэл тэр артлын хөгн хааханд бол хамбын хийд байж байсан жишээ. Нарицлага уруулаг өндөр л хэв. За. За ингээ та бүхэндээ цагаар гараа мэдээ зарлая. Тэгээ төгс буйнд шин зурхаа ясаар Монголын газрын төв цэг хөөс бол нийслэл Улаанбаатар хот Богдхан уулын хөндө хатан туулын төвөөр төв цэгэ болгодог юм а. За Улаанбаатарт хас 11 хэм өдөртөө шөнөдөө хас 25 хэм байх юм. За Хөвсгөлийн хязгаар бай өнөөдрийн Хөвсгөл аймгийн нутаг тэр жигэр юм. Энэ бол Хөвсгөлийн Хөвсгөл нуурынхаа баруун зүүн бий багтаасан мөрөнгийн хүрээ, зөөлөнгийн хүрээ зэрэг маш олон хүрээ хэдүүд байсан. Энэ тхийн цагаагаар өдөртөө хас 10, шөнөдөө 26 хэм байх нь байна. За тэр үеийн ховдын хязгаарын нутаг бол өнөөдрийн ховд аймаг орно. Тэр үеийн ховд хот бол шашин соёлын томоохон төв байсан. Ховдод шар сум хэмээн алдартай хэд байсан. Мөн ховдын хязгаарын нэг том бүрэлдэхүүн бол 470 хааны нутаг Улаангомын хүрээ юм. Дижэлэнгийн хүрээ хэмээх баялуудын хүрээ бас байсан байна. Мөн Баянөлгийн аймгийн Уран хуучууд одоогийн Тагантуваагийн нутагт Самгалдан хүрээ бол мөн ховдын хязгаарын нутагт батдаг байжээ. Яг одоогийн Монгол нутгийн нутаг дэвсгэр дээр 700 гаруй сүм хийд хурал намын газар байсан. Өнөөдрийн 350 орчим сум аймаг суурин газрын анхны их үүсвэр нь болж өгсөө. Монгол улс бол тасралтгүй хөгжиж ирсэн бурхны шашны сүм хийд дээр тулгуурлаж өгдсөн ийм улс юм да. За Түшээт хаан аймгийн Түшээт тааны шууны нутагт байдаг гол хэд Эрдэнзуу хэд байгаа. Эрдэнзуу хэдээр голж цагаан гараа мэдээг та бүхэндээ танилцуулъя. Эрдэнзуу бол Өвөрхан гавлаа дараа хангай аймгийн Зааг нутаг Орхон голын сав хөндөд байдаг. Өвөрхангад
өдөртөө 9 хэм, хасах 9 хэм, шөнөдөө хасах 23 хэм байх нь байна. Нар зов эргээд амар байсгаланд буюу манай өндөргийнний дорсгол зориултан барьсан эвэн голын хөндөд дорчиг оршдог орон хэд байна. Одоогийн Сэлэн аймгийн нутагт байдаг. За энэ цагаар өдөртөө хасах 11 хэм, шөнөдөө хасах 26 хэм байх нэ. Дараагийнх нь бол Булган аймаг Вангийн хүрээ. Энэ Вангийн хүрээ бол маш их алдартай хэд байсан. Эндээс Тойн Хамблам, Тойслон Жамц, Гачаа багш, Дам Баграм, 13 дугаар далын номын багш Дандар Аграм зэрэг олон номын мэргэд гарсан юм газар. За энэ газрын цаг агаараа мэдээг та бүхэнд айлтгая. Өдөртөө хасах 11 хэм, шөнөдөө хасах 26 хэм. Скватра аймгийн төв баруун урд бол Цэцэн хаан аймгийн Ёсд байшин хошууны нутаг юм. Энд Эрдэн мандлын хил гэж байв. Скватра аймгийн Уул Баянд Ордой аймгийн хотгийн хил гэж байсан. Ордой аймгийн хотгот нь Их Шавийн далайн хотгийн нэг юм. Эрдэн цагаан сумын нутагт Евгүү зэрэг хотгот хүрээ байсан. За Ноён хотгот Сайн Ноён хаан аймаг буюу Хангай нурууны өвөр төв цэгээр газрын хуваар хийж оршдог энэ аймаг бол өвөр хангайн уянгын хүрээ буюу Сайн Ноёны хүрээ төвд байлаа. Эндээс Чойрын намар алдартай Юндэн дорж гівшиг дурдж болно. Мөн энэ аймагт Ламын гэгэний шав нарын нутаг орно. Энэ бол одоогийн Баян Хонгор аймгийн нутаг болно. Баян Хонгор аймагт Ламын гэгэний хүрээ, Гачин гэгэний хийд, Чин Сүсгт Намын хааны хүрээ, Амар Буянтын хүрээ зэрэг алдартай сайхан хийдүүд байсан билээ. Засагтхан аймгийн ан одоогийн Говалтай, Захтун Хөвсгөл зэрэг аймагуд багтдаг. Энд Бигэр Намын хааны хүрээ, Танклийн хүрээ, Жалханзын хүрээ, Мөрөнгийн хүрээ зэрэг олон сайхан хүрээ хийд байсан. Энд өдөртөө хасгаар үнэх юм, шөнөдөө хас 26 хэм байх нэ. За үүний дараа Цэцэн хаан аймаг байна. Цэцэн хааны төв бол одоогийн Хинтэй аймгийн Чингис хот юм. Цэцэн хааны хүрээ Гүнд Гаврын хийдэд цаг агаар юм байна. Энд алдартай Бэрэм Номон хааны хийд, Хүүхэн хотгийн хүрээ зэрэг алдартай хийдүүд байсан. За Самбайсын хүрээний тойрон дээр одоогийн Чөвөлсөн буюу Дорнод аймаг байгуулагджээ. За Дунгай аймаг бол мөн Төшөөт хаан аймгийн нутагт ихэнх нь багтна. Энд Ноён хотгийн байгуулсан Хамрын хийд, Алдарт Дөлгийн хийд, Олон хүрээ зэрэг Чойрын номор алдартай хийдүүд байлаа. Туучны энэ Төшөөт хаан аймгийн байх байцыг үзвэл өргөрийн дагуу сунаж тогтсон дөрвөн үлрэл тоошур гэж Ун дуусан малын бичээрээ дагаад нөх боломжтой халахын хамгийн том аймаг байжээ. За энд өдөртөө бол нэг иймэрхүү маягтай хэм, шөндөө иймэрхүү маягийн хэм байх нэ. За ингээд та бүхэндээ цаг агаарын мэдээ хүргэж сонортууллаа. Тэгээд та бүхэн маань цаг агаартаа сайхан зохицуулж, хутс сунараа, үйл ажиллаа хөдөө гадаа явах, гадаад дотоод хамгийн маш сайхан зохицуулж яваарэ гэж та бүхэндээ айлтгая.